Wanna see me. Хүш. Англи төгссөн. Та чин хар ярина англи хэлтэй тий. Бага grammar гүй гуйсан ш танагч. Чин робот тахта яаж яриад идэг вүлээ? Хараа, are you now sleeping юм уу? Аа яа. Одоо now you sleeping юм уу гэл. Нэ нэр тэгж аа хорц ирдэг те. Үш одоо дүүн ингэмээр байна. Орос хэл, англи хэл хоёроо бүр амар төгсөн сайжруулмаар. Зүв шүү. Зүв. Тэр чинь Одоо яг энэ киноны ажил мажил одоо ингээд одоо дэлхий бас даяарчлагдаж чинь кино мино ч гэсэн одоо ялангуяа чи чи stunt ын хүн, stunt ын багийн хүн ч одоо бас гадаад руу гарах боломжтой шүү дээ. Тэгэхээр англи, орос хэл хоёр бол зайлшгүй сурах шаардлагатай. Жоохон байгалдаг улам сайжруулмаар. Тэгэнгүүтээ За. дээрээс нь заяа. А Япон хэл, Солонгос хэлээр яг нэг дунд зэргийн нэг тийм бас ярьцдаг болсон. Яаж байж болно. Тэ одоо жишээ нэгтэй Японоор おはようございます, ありがとうございます тэр гэж мөн Аа, за Тэ? за. Болно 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 шүү дээ тий. Ер нь бол Тэгэнгүүтээ нэг бас нэг- дөрвөн үелтэй байхад бол болно болно хүн. Тэгэнгүүтээ хятадаар бас нэг хурган нэг 8 аны тий. 你好, 谢谢 мишэ, 再见, 新年 Догш 快乐 чай. тэргээ Тий. Байж болно. 再见啦 тэр гэж мөгөө тий. Оо за за. Бас нэг юм нэг хятад хэл бас амар сайн мэдмээр байгаа. Тийм байна тий. Таван хэлтэй байхад болох юм шүү дээ тий. Тэгэнгүүтээ бас юм зөв. Итали, Испани, Францаар бас Европын орнууд бас нэг тий хүнтэй нэг гоё мэндэлчдэг, нэр усыг асуучдаг, хаашаа явах гэж байгаа, би энэ зүгөөрөө яаж вэ, ийж байна те, намайг тэр гэдэг би Монголоос ирсэн ирсэн гээд ийм Чи бас нэг Итали, Итали, Испани, Франц гураар бас ингээд гоё ярьдаг болчмоор байгаа. Итали, Испани, Франц гуравд чи асрагчийн ажилд орох гэдэг юм уу? Гүй боломж бол яасан ч яа хэлэл сурч ивэл тэр чинь. Зөв. Зөв. Тэгэл хамгийн сүүлд нь тэгэл Африкаар хараагаа сурчих тэгэл ер нь бол болчих гээд байгаа. За би чи гуцаад вэ чи.